Монцам агентлаг мэдээлж байна. Их эзэн Чингис хааны мэндэлсэн Монгол бахар хахлын өдөрт зориулсан зохиож буй Монгол уран бичлэгийн мөнгө тэнгэрийн бичиг 2019 сурагчдын бүтээлийн үзэсгэлэнгийн нээлт Монголын хүүхдийн урлан бүтээгтүвийн орд үзэсгэлэнгийн танхим болж шилдэг бүтээлийн нэстэд шагнал гардууллаа. 2011 оноос уламжлал болгон 8 дахь жилдээ сурагчдын бүтээлийн үзэсгэлэн хэлбэрээр 3 дахь жилдээ болж буй тус үзэсгэлэнгийн нээлтэд Монгол улсын ерөнхийлөгч Баттулга оролцсон үг хэлж шалгарсан шилдэг бүтээлийн нэстэд шагнал гардуулсан юм. Монгол хэлний тухай хуулийн дагуу 2025 оноос Монгол улс албан хэрэгэ үндэсний болон кирилл бичгээр хөтөлж хос бичгт шилжнэ. Үүний бэлтгэл ажил болгож Монгол улсын ерөнхийлөгч миний бий хүүхдүүд та нарын адил үндэсний бичгээ бас шамтан суралцаж байна. Өнөө жилийн үзэсгэлэнд нийтдээ 310 орчим сурагч 220 гаруй уран бүтээлээр оролцож үзэсгэлэнгийн цар хүрээ маань бас улам өргөцсөн байна. Цаашид ч энэ үзэсгэлэн хэлбэр агуулгын хувьд өргөжин шинчлэгдэж үргэлжилсээр байх болно гэдэгт миний итгэлтэй байна. Учир нь энэ бол бид эх оронч үндэсний үзэл ухамсартай ирээдүй хойч үе эх орныхоо баргалд иргэдийг бэлдэх үүс билээ. Энэ үзэсгэлэнгээ шалгасан сурагчдын бүтээл маань Монгол улсын ерөнхийлөгчөөс гадаад улсын төрийн тэргүүнүүдэд өндөр дээд зочдод өгөх гарын бэлэг болон очдог болохыг энэ яалтанд сурагчдаа дуулахад таатай байна. Ингээд их эзэн Чингис хааны мэндэлсэн Монгол бархлын өдөр зориулан уламжлал болгон зохиож буй Мөнх Тэнгэрийн бичиг 2019 Монгол уран бичлэгийн үзэсгэлэнд оролцож байгаа бүх хүүхдүүд уран бичээч Монгол бичгтэн багчуудаа гүн талархал илэрхийлж халуун баяр дахин хүргье. Мөнх Тэнгэрийн ивэлээр Монгол бичиг үндэсний соёл маань ашид дэлгэрэн дэвжих болдог аа. Мөнх Тэнгэрийн бичиг 2019 үзэсгэлэнд нийт 310 гаруй сурагчийн 220 орчим бүтээлийг дэлгэжээ. Миний нотог шүлгийг бичсэн. Даш дөржийн нотог дөржийн 113 дахь удаагийн ойн сайхан бичсэн. Тэгээд тэрэндээ зориулж бас хүүхдүүдэд энэ шүлгийг таниулах гэжсэн. Бүтээлээ бичих хугацаанд хамгийн их цаг орсон. Нэгийг нь ингээд нэг дор суугаад бичнэ гэвэл 5 цаг орчих. Би айгүй удаанчтай болохоор тэгж бичсэн. Энэ хүү бүтээлийг одоо гаргахад бүтээхэд одоо багшийн хувийн нэр хичээл зүтгэл багш шавь хоёрын ихтгэлцэл дээр тогтсон. За тэгээд юуны үнд багштай маш их баярлаа гэж хэлмээр байна. За би болохоор энэ бүтээлтэй үндсэн үйл бүтсэн маа. Тийм үү. Үндсэн үйл дээр нөгөө хүний эрх эрхчлөө гэдэг сэдвэр сонгож бүтсэн. За ингээд бид бүх 20 удаас удаа Монголчууд соёлын хос юм дугуйлан хичээлдэг. Дугуйлангийн сурагчд маань жил болгоо юм уу Мөнх Тэнгэрийн бичиг үзэсгэлэндээ итгэдэй сайхан оролцдог байгаа. Тэгээ энэ жил ахлах ангийн 20-р бүтээл дунд ангийн 80 гаруй бичвэрээр амжилттай сайхан оролцоод 12-ийн ангийн сурагч анх 2 маань тусгай барийн шагналыг хүртэж миний бие бас сайхан шагналыг хүртлээ. Үзэсгэлэн 12-р сарын 9-ний өдрийг хүртэл үргэлжилнэ.